эмоцийн хөндөдөг гайхамшиг дурлаг бол балет. Таны бяцхан охин ирээдүйд өөртөө итгэлтэй, гооцын өндөр мэдлэгтэй, амьдрал тэнцвэр төвчээртэй, зөв боловсон харилцаатай бие хүн болон төлөвшөхөд балетийн урлагийн гайхамшигт үндэс нь оршино. Хэдийн эрт эхлэн тэр хэмжээгээр үр дүнгээ өгдөг урлаг юм. Салбартаа 14 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байгаа Хонгороос балетийн сургуулиас хүүхэд тань дээрх бүх үр өгөөж эзэмшигддэг гэсэн. Мэргэжлийн чадварлаг багш нар 5 тогтоо орчинд таны бяцхан гүнжид балетийн урлагийн энгийн элементээс эхлээд бүжгийн дэглэлтийг заах болно. Бид 2 жил тутам тайлан тоглолт хийж, тайзнаас та хөөрхөн охиныхоо төсвөр төвчээрийг, уран гоё хөдөлгөөнийг, өөртөө итгэлтэй тэмүүлэлийг, ойхон тютютийн багтан харахад сайхан биш гэж үү? Бидний охид гоо зүйг анг хамт олондоо, найз нөхөддөө, гэр бүлдээ түгэн. Гоо зүй мэдлийг бид олгоё. Хонгороос балетийн сургууль.